Dark Lord SMP нь саяас хойш scripted SMP байсан ба одоо бид нар Dark Lord SMP Public-а нээлтийг зарлж байна. Яг одоо та Discord руу ороод IP-г авч Discord серверт нэгдээрэй. Баярлалаа. Dark Lord SMP Public. Йоо, chill. За, энэ чинь одоо Dark Lord SMP Public шүү дээ. Би owner нь. За, энэ Playtime Crate-ээс ингээд сайхан орж ирээд надад хэлээд ингээд сайхан kit үүд авч болно тийм. Энэ Godly Crate-ээс зөндөө гоё armor эд нар байна бас. Энийг 1500-аар зарж байгаа. Энийг болохоор Wind Burst, тэгээд Mace дээр Mace-ээр ингээд яаж болно. Тэгээ Mace унах боломжтой шүү заяа, батны унахгүй. Нэг хоёр chance-тэй. Энийг нэг хэсгэж явах болно л доо тийм. Яа яа. За, тэгээ pickaxe crate нь болохоор ингээ баахан milk bucket-тай. Netherite pickaxe байгаа. Sword crate нь болохоор ингээд Crimson Fang гэдэг янзын enchantment sword байгаа. Эй ёо. За за. За, тэгээд энд юмаа enchant-лж болно. Юм enchant-лж болно энд craft тийм. Яах гээд байгаа би чи одоо цаашаа. Цаашаа цаашаа цаашаа. Тэгээд Чи нэшта мэмилэ чи жоохон дуугайж. Энэ spawn дээр нэрээ ингэж согч болохгүй. Тэнд spawn. Витрийн толгой байна. Holy. Тэгээд ийш ингээ гараад Dark Lord SMP Public нь одоо ингээд lifestyle биш шүү заяа. Lifestyle биш. Тэр хооронд нь нөгөө нэг юу strength SMP байхгүй. Strength SMP нь болохоор нэг үхэл өөрийнхөө strength алдаад нэг хүн алвал strength Би сая тэрийг one shot-лал гэсэн чинь надад Crimson Fang байгаа. Гэтэ би зүгээр админ болохоор. Админ тэр байна. Админ ирж байна, админ ирж байна, админ ирж байна. Yes, миний сугар. Миний сугар. Миний зүүн гар. Миний баруун гар байхгүй. RTP нэр тий орж ирээ шууд RTP шүү за. RTP дад ингээд сервер ингээ хаашаа чамайг ингээ TP чиж болно. За, одоо warp дээрээ дарангуут мэдээж ингээ spawn руу ингээ өсөж байгаа. Sell рүү ороод ингээ өссөн юм зараад мөнгө авч болно. Shop-ноос болохоор ингээ сайхан ингээд юм авч болно. Би хоолгүй байна. Бро, хоол байна уу? Оо. Thank you, thank you. Ийшээ ингээд ороод ингээд сайхан юм юм хийж болно те. Ингээд энэ мэдээллүүд бас байгаа. Уншиж олон. Мэдээллүүд байгаа. Тий. А тий командуудаа зааж өг. За, типа хинлүүл бол хинлүүл явуулаад ингээд сайхан. Одоо ингээд явуулсан ингээд авна. Тэгээ аваад авангуут нь 5 секунд хөдлөхгүй байх хэвээр. Тэгээд ингээд тэр хүнийхээ байршил уншиж байгаа маа. За, тэгээд одоо яах вэ? А, RTP-гээ шууд биччихэж болно. Эндээсээ бас shop гэж болно. Тэгээ эндээсээ бас sell GUI дараад энэ дээр юм зарж болно. Энэ зарж зарагдахгүй юм байна. За, тэгээд өөр юу байна? Өөр юу байна? Өөр юу байна? Өөр юу байна? Өөр сонин сайхан юм юу байна? Ингээ хүссүүнээ гараад зодож болно. Тэгээд тэр их гоё тий. Гоё би яасан би тэр аймар гоё гоё. Аа тий. Энэ аймар гоё. Энэ Да Винчи зурж өгсөн байгаа. Тусгаар л ирж. Да Винчи супер метал тий. Да Винчи супер метал. Чи яах гэдэг юм? Чи яах гэдэг юм? Өө би чи Да Винчи биш үү? Би Да Винчи. Тий. Аа, шүтэн биш хэрцгээ. За, тэр ч яах вэ? Энэ нэг юм шүтэн бичирсээс чулуу шүтэн бичирсэн дээр ах. Аа, манай хчиг за. За, тэгээ ийшээ ирээд заяа, ийшээ ирээд, ийшээ ирээд, ийшээ ирээд ингээ буугаад. Энэ та муухай байсан. Би гэж болно. Би нэг юм кредит байна. Наашаа ирүүсээ. Наашир. За, тэгээд тийшээ яваад одоо ингээд яаж одоо ирүүсээ. Наашаа. Тэгээ ирүүсээ ингээ буугаад ирж байгаа өөрөө ингээд тэгээд одоо ингээ үхтэл нөөн. Болж үхэг. Яа. Яа. Бэжэлээ ирүүсээ ярилцъя. Ирүүсээ битгий ороорой. За, тэгээд одоо ингээд ардаас нүгэд аваад ирж байгаа юм да. Одоо үхчих ёстой. Одоо үх. Одоо үх. Боти боти. А түхтэй. Хаа тань хаа тань. Сүүлийн олч нээсэн шүү. За, иймэрхүү л байна да. Тэгээд алангууд нардаа your new strength is 2 гэж байгаа. Тэгэхээр миний хүч ингээ 2 болж байгаа юм байна. За, тэгээ иймэрхүү л байна да. Bye. Bye guys. Сервер тэнэл үгүй юу хуцчваа. За. Сервер рүү ороод ирээд ирээрээ тэгээд хамт тоглоцгооё. За.